шинэ жилийн хүслээ шивнэж амжсан уу? Хэрэглэгч та MSS Coca-Cola компани шинэ жилийн хүсэл урамшуулалт худалдаанд оролцож 5,000 төгрөгийн худалдан авах хэвэл шинэ жилийн гацуур модны бүгд 7,000 төгрөгийн худалдан авах хэвэл зөөлөн тоглоом эсвэл жүүсний шилэн сав 9,000 төгрөгийн худалдан авах хэвэл гал тогооны хормогч иж бүрдлэр нөх боломжтой бол. Дээрх хөтөлбөрт оролцсноор та өөрийн шинэ жилийн хүслээ 1 сая төгрөх багтаан шивнэх боломжтой болно. Шинэ жилийн мэд хүргэе. Coca-Cola.